За дундаа шаасаа. Тэр камер тэр шүү, тэр шүү. Дэлгэц рүү шаавал та нар тэр шүү. Дэлгэц рүү харуул та тэнийг гитэрдээ дээдлийн камер таарна. За юу вэ? За байна одоо Cities байна. Лавга манай гэрт ирээд одоо манай студидтэй танилцъя. Тэгээ стрим хийж үзье гэд ирсэн байна. Гэтэ бас их сонирхолтой юмтай тэгээд энэ жинчээ Тришна шувуу одоо тоглолтоо хийж байгаа хэд бас энэ ч байгаа байхгүй. Тэгээд ялчгүй өдр нөгөө хоцроо тэгээд лавгатай цуг ирч. Ороод манай студидтэй танилцъя. Ээ юу цаана? What's up? What's up? За энэ чи шувуу байна. Тришна байна. KK байна. Тэгээ Sony дээр тэгээ менежерүүд нь сууж цааж байна да одоо. Амар олоолаа сууцааж байна. За тэгээд энэ олонгод миний студио руу. Тэгээд засвар хийгээд ер нь бол дуусч байна. Нэг 80% тай. Нэг иймэрхүү өрөөнд стрим хийх юм аа. Тэгээ ганц харуулаад харуулчмаар юм энэ чи хоёр play button л байна. Та чи одоо ийм ийм play button-тай болох гэж байгаа шүү дээ. Play button загцсан уу? Да. Үгүй би тэднээс одгүй. Чи авч ирсэн үү? Та суу би тэд бас. Юу 164 мянгат би за за гэд. Сайн байна уу та гэд. Анчлаагүй ах байна. Ийм үнийг аава гэсэн ч яах вэ те аваа гэж. За нэг миний өөр бол ер нь иймэрхүү л байгаа юм. Тэгэл компьютер, тэгээ гэрэл, камер. За тэгэл ер нь бол стример өөрөө нэг иймэрхүү л байдаг юм дөө. За бүгдээрээ чи юм биш л байгаа л да. Гэтэ ер нь бол анзаарах юм бол аа Та нар ийм өрөөгүй юм уу? Аа ийм өрөө тав байна. Яг тэгээ өнөөдөр бол өнөөдөр стрим дээр тэгээд Лавга, тэгээд Тришна, KK, Шувуу энэ төр бөөндөө одоо Лавгаг тунд оруулна үстэй. Гэхдээ оруулъя гэсэн чинь би юу. Дөрөв мөрийг ороод ирээ дөрүлийн нэлээд дуу хийгээд тах чинь. Өөрөө гүү гүү гэ. Жохоо жохоо яагаад эгороо дом шиг гүү гүү. Та би та гурван мөрөвтэй бол хийдэггүй биш. 164 тий. Тэгээ 164 төгч. Тэгээд нэгэнд нэг өдөр бөөнөрөө цугсных тэгээ бөөнөрөө л тэгээ дунд нь орчил гоё штэ. Тэгээ би ч гэсэн тэгээ дуу чадахгүй юм байж тэгээ өмнө дуу хийж яхад орчихсон байхгүй юу. Тэгээ чи бол намайг л авьяастай би чиний дээр амар жаахан подкастт орсныг үзсэн. Тэгээд чамаагаа л угаасаа дунд бол хангалттай орчихор юм байна гэж бодсон. Тэгэл миний өөрөө иймэрхүү байдгийг. Одоо KK шоу хончин лавга Тришна тэгээ City Span өнөөдрийн стрим яг одоо хийж байна. Давтай морил стрим дээр лайк дараа такс хэлгээд үзээрэй. Лайк дараагүй жижигхэн боовтой. Stream. Зэвэг хөлсөө гартал бүжигд мүжигдсэн яаж. Мэн 8 стрим хийнгээ дууцсан чинь зүр 4:30 хаалаад байгаа чи. Тэгснээр бид зүр 4 цаг гэж авж байгаа засчаад гэж. Ганцхан нөрөндөө дээрээс нь болжээ. Тэр эртнээс нь борцсон авсан. Тэггүй бүр бүр Бараг талахаар л шүү дээ. Орой ирсэн бол Тэгээ хончин лавга бол өнөөдөр ирэх ёстой үдээ ирэх ёстой цагтаа ирэх ёстой. Энэ гурав шиг бол биш. би бид Татаараа гэж бодоод хаалга татаад ороод ирсэн ээ бурхан. Яа тийм. Тришнагаас айгаа шээ. бид гурав ерөнхий жоохон Юу ороод ирчих болчих гэдэг. Эзэгчлээ guys. Бай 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 бай. Бэч юу. Жаач юм. Манай чи болоо. Манай ямаач болохгүй байх шиг. Харин ингэ эможиг бол Яа ханаа. Юу юм бэ андаа шиг. Яа дээвэс тий. Бич бич одох одох. Энэ бичүүд алга болох гэж Татааш юу гэх. Оо минийх бичиж болохгүй. Йоо хончин лавгыг баг хоньны эможи байж төө. Ээ. Йоо. Энэ одоо хэдэн он юм бол мэд. Тий. Ковид үе байсан байгаа байхгүй Энд чи 2020 он баха. 20 байна 21 он. Тэр үед яг юм юу гарч ирсэн. Нэрч. Энэ коронавирус юм масктай тий. Nice. Яг 20 он юм уу? Хоёр багц авч ирсэн. Харагдав. Заарыг жоох уу. Энийг юм мэдчихээ дөө. Чи намайг үзгэн миний өсөлөг шатан би чамайг үжиж мэдэж байна уцны цаа чи намайг юу хийдийсэн мэднэ Чи намайг үзгэн миний өсөлөг шатан Чиний хүү. За логш. Яа. Яадаг болцсон юм? Явуулчих жоох. Ивэ бүр яадаг болцсон. Аа? Яадаг болцсон юм? Шимээ сэтгэлүүгээ гинэ. Ямар юм бэ? Энэ комент угаасаа түрүүнээс хойш явж байгаа. Энийг хэлчихлээ. Шимэл болохгүй л чаймэр бол. Аа хилээ. Чаймыг болж өстө. Та энтэй л өрсөд. Аа за. Би 26 та шүү дээ одоо. 50 талыг насч чадчих. За модератороос нэг юм Хончин тавга гэдэг хүүхэд надаас ах юм байна гэж авч. Юу гэсэн чи юу хий? Лавга найз хүнд олох бодол байна уу? Харж явдаг охин байна уу? Краш юм. Атом мэдсэн. Хан краш. За. Ер нь найз хүн байгаа юу? Эхнийх нь. Найз хүн байна. Байгаагүй. 20 жил байхгүй. За. Яа тэгэхээр би нэг тийм нэг бусадтай нийтж биш байхгүй юу? Одоо нэг 2 3 жилээс л нэг айгу нийтж болоод хүмүүстэй уусч эхэлж байна. Тэрнээс биш багасаа л нэг тийм чигдсэн ганцаархнаа явдаг. Үүнтэй ингээд ангийнхаа охтууд юм уу өөр ангийн охтуудтай ингээд ямар нэгэн байдлаар охтуудтай харьцангууд нэг бол сайн найз болно. Нэг бол зүгээр ахуулчдаг. Яач тийм үү? Ах болчтой гинэ. Тийм. Надаас одоо 1 2 дүү ч юм уу те. Би зүгээр ингээд харьцаж үзэж байгаа шүү дээ одоо ингээд за ингээд та юм аа гэдэг. Ингээд явж байгаа гол нэг л өдөр та ёстой гоё ах шүү. Тэ нэг харьцаж ангийн найз юм уу нэг юм тэ үеийн охин те. Нэг охин те гинт нэг өдөр андаа мөнгө байна юу? Хэрвээ чиний засаа жаахан тамхан байсан яасан гинэ. Юу гэж зүгээр дуул. Хэрвээ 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 гэдэг шүү дээ. Хэрвээ тэр музик бол тэгтээ Монгол амар байсан шүү. Оо юу юм. Би. Тэгээд тэрний түүх Хоёр хамтаа айгуу талхан тэгтээ байна. тэгээд тэрний Бас нэрсэн Хамтаа хугацаанд дүүхэн гүргэж Хайр боломж бас дүүхэн гүргэж Тэр надад хондоо Хүндөө цаг хугацаанд өнгөрөөж Би явсаар эцэс төгсгөлгүй энэ замын готлоор Ни намайг харахыг хүсэж нэртэй самайг хорсон Энэ удаа сүлийг гисэн чи тухай бодсон Харгиж би хэлсэн шүү. Утсан зогсож ирсэн жараас би гэмслэн шүү. Асуудал бариулгүй шүү. Миний нүд рүү илцсэн шүү. Зогтог бүрдэг бүгдийг асуудлыг бо би зэгцсэн шүү. Ганцхан галалдаггүй ганцхан мэлэлдэггүй эзэн рүүгээ хутсан нохоо 3 хоног коллеж толдоггүй. Хамтармар үрсэжнүүд нэг ганцаараа Үнэндээ би чамайг мэднэ гэхдээ Данжанжаагүй үнэн биз дээ. Би эм хүн би санах гэдэг амар би Зямиксэн байцгаана уу? Тэгэхээр энэ бол хончин тавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Манчин хончин хоньгу болгоч нь хотоос их хөдөө минь. Хөдөө зогч хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаача хөдөөний хөдөө Я я я я я манчин хончин хоньгу болгоч нь хотоос их хөдөө минь надад илүү зогч хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаача хөдөөний хөдөө Я я я я я хотын олон дүнэр та хөдөө нусгаа харуулаа хөрөнгө шиг харуулаа тхийг хуруу даруулаа зургийн олон ногоолвол цагдаа шүгтээ туулна гэтээ хамаагүй зүгээр толгоон дорсноо дуулна манчин хончин хоньгу болгоч хотоос илүү хөдөө минь надад илүү зогч хүүхэн мөхөнтэй биш хөдөө бүчин чаача хөдөөний хөдуулна я я я я я хөдөөний хүн хэрэг халтар бай хатабгүй хонь мас хэнтэн гэдэг бодсноос ч намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа хончин завга хизэж битгээ болохгүй манчин хончин хоньгу болгоч хотоос илүү хөдөө минь надад илүү зогч хүүхэн мөхөнтэй биш хөдөө бүчин чаача хөдөөний хөдуулна я я я я я Намайг найз охинтой өмнө хайрлах гэсэн охтууд зөндөө. Хончин авгаа гэдгсэн чи өөр бас нэг сайлчин хин Найман намун гэлөө бас нэг А, тийм юм ихцэл шүү Нэг дээ. охин зүгээр өөрөө сонирхолтой ардаа инээ жижиг өмнө үздэг байж хагаад зүгээр яг юм хийж эхлүүлэхдээ одоо би ингээд тончил аваа гэдэг нэрээр ингээд хөдөө юм хийж байгаа шүү дээ. Тэнгүүд нь нэрнээс нь санаа аваад ингээд сайлчин юм. Эмхий тэгэл өчнөө юм ярьж байгаа чи ийм юм гэж үзэж өгшин чи хэзээ төрөх гэж чинь гэл асуухад болоо гэдэг шиг л байхгүй. Бас нь өгч шээ. Лавга. Энэс inspiration авч YouTube. Remix. Яг бол тэрнээс бүр өмнө гэх юм бол зүгээр нөгөө Evan Tube билүү. Evan Tube гэдэг нэг юм гадаад хүүхэд гэрийнхэнтэйгээ юм unbox видео. Би яг нөгөө ууртай шуун дуртай тэрийг яг дандаа YouTube-ээс англиар ингээд Angry Birds гэдэг нэг юм одоо хүмүүс юм хүмүүстэй ороод хайгаад янгот нэг банд ингээл те янз бүрийн unbox. Тэр чинь нөгөө амар алдартай Тийм, одоо ч нэг хийгээд амар орлоготой. Тийм. Одоо том болсон ч гэсэн Яригдсан. хийрээл байгаа. Ингээл янз бүрийн Lego авсан ч тэрийгэ задалдаг. Тэнгүүд би яг энэ банд чиг том болоод Lego яандаа гэж бодож исэн боловч нөгөө утас байхгүй явж байгаад гинт 16 7 онд гинт нэг юм нэгний шилтэй нэг ах гарч ирсэн байл аа кэжүү буучсан байхгүй л юм жавхлан гээ аа амьдрал минь ээж чи тэ What гэ нэг аимшиг тоглоом тогсно ээ гэд ордог Google үйлж мөлөө. Вау гэж би шууд бүүм юу вэ? Яг энэ ах шиг болно доо гэж тийм ээ. Түг түг сахуулах энэ дээр болоод зү. Түм. Underrated artist биш дээ. Юу вэ? Ста Assassin 8 сая гэнэ баста болооч. За. Яаж яасан? Чиний хувьд YouTuber шүү дээ. Underrated үү? Хамгийн overrated underrated YouTuber гэнэ. Яа. Яг нь underrated гэвэл нөгөө кино задлангийн Баатар ах. Жохон нөгөө хүүхдүүдийн тал дээр бол амар дутуу үнэлэгдэн шүү дээ. Ихэнх нь entertainment юм ярьдаг. Тэнгүүт Задлан гэдэг үгийг зохиогч ирэхээр авсан байдаг Тий. үү? кино задлан гэдэг чинь тустай юм зохиолч хэрэгтэй болсон. Тэнгүүтээ бүр юм амар олон YouTube channel-тэй ингээд тэр нь 50 саягийн давхар өсөө хөгжөөл болсон яваад окей байдаг. гинэ. Бүр тэрний юм том компани байгуулсан байна шүү дээ. Одоо. For real үү? Тэнгүүт overrated гэхээр би л юм уу да. Үгүй яг нэг хүн тэгсэн байсан байхгүй юу? Энийг хэд өндрөөр үнлээд байна. Нэг ганц нэг юм манчин анчин гиснээ нэг амар их 100 олон 100 мянган дагчтай болчоод ингээд өөрийгөө ютубер гээд бодцсон бааха ютуберүүдтэй болсон чи битгий гуцаа чи бол ёстой нэрээ overrated ёстой нэрээ Хүү. Үгүй нэг коммент. Тэрийг л Тэгээ би яг Ч нүлдээ вэ те. Ямар хүн тусаа байлээ чам. За CSC түүхэнд нийтдээ 42 case зарсан байдаг. Тэрийг бүгднгээс нь 10-ыг задлаа. Тэгээ энэ удаа олонгууд хонжил лавга 10 case задлах чинь. Ямар case задлах чаа вэ гэвэл Shattered Web case. Авра ав, авра ав. Манай авра. Skill combination. Skill combination. God God God. God God God. Чүнэл ягаар гэж. Дайчгүй шүү. Дайчгүй шүү. Часуу. Чи урагшаа суухгүй намайг дээрлэхэд байна эдэр гэж коммент чийдэж ш. За. Юу юм? КК шүү. Хончин лавга бид дүрийг авчираад энэ гоё setup өнгө voice өндөр түвшинд case opening дуугаа бичлээ инглээ. Ингэж дэмжсэн чин төгс найздаа баярлаа. Let's go. Let's go WCTS. CTS. CTS WCTS W нэг. WCTS. Баяртай бүгдэнд нь баярлалаа. Кришна байлаа, КК байлаа, Шуу байлаа, Хончин Лавга байлаа, CTS байлаа. Сүгсгөлд нь орж ирсэн хорл мада баярлалаа.